Йо, юу цаана? Өнөөдрийн хайрцаг дэврэл сайтын бичлэгээр болонгуут Creators Farm гэдэг нэг юм хэсэг байна л да. Нэг таван YouTuber-ийн одоо таван хайрцаг байна. Farm хайрцаг гэнэ. Хамгийн эхнийх нь бол Хаки, Заки ч юм уу те. Закигийн хайрцгийг зарж үзэж байна. 225 долларын үнэтэй юм байна. Дотныгоо танилцъя. Тэгээд 100 салаа үзье. Энэ одоо Хаки гэж унших юм болоо Заки гэж унших юм болоо мэдэхгүй. Squad X1 гэж унших юм. Хүн мэд. Тэгээд 2.5 долларын үнэтэй хамгийн үнэтэй юм болонгуут Survived Ruby. Тэгээд Glock Emerald. Hydro Close Case артнад тэгээд Asimov The Farm хайрцаг гэдэг байгаа байхгүй. Тэгээд яаж farm байгаа бүү мэд. За одоо дууг талаа үзье та тэгээд 225 доллар үргэлт юм байна. Joker нь нэлээд үнэтэй байна ах. Joker нэг 70 орчим долларын үнэтэй байна. Black Lotus. Сая ашиг хийж байна. Ой, энэ Royal унах шанс нь аймар өндөр байгаа сте. 2 25 2 2 56 6 11. Royal унах шанс ингээд бараг 10 гаруй хувь байхад би нэг ч Royal унагаасангүй. Зүг задлахтай. Ямар новшин болон өнгөрөв. 225 186. Joker-оор задлаа цүү. Joker дээр нь 2 2 Royal-тай. 2 Royal авч. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Ruby. Back to back Ruby. Unknown error. What? And Ruby. Yes. And back to back to back. А өнгөрчлөө шүү дээ сая Royal. За, алив 3 Royal авъя. 1700. Оо, ээж чарай. Бид 1373-ыг 1700 болгож байгаа юм уу? That's nice. Okay. That's good. Тэ, shared battle битгий асуу. Би чамд shared battle хийж өгөхгүй. Shared battle бол утаа. Creators Farm гэж хаастай болно. Энэ доод тал нь болгон энгийн creators нэг байгаа байхгүй. Тэгээ Creators Farm хайрцаг юм биш. Ерөөсөө farm биш хайрцаг байгаа байхгүй. Тэгээ би дахиж ер нь бол 1 эсрэг 1 эсрэг 1 эсрэг 1 тэ шуналдаж дөрөв бүржүүлж авна маавна гэхгүй. Би зүгээр л шууд 50% магадaltaй 2 эсрэг 2-оор хийсээр байх болно. Сүүлийн бичлэг дээр би бүр аймар алдсан. Би бүр аймар тийрээд одоо бүр мөнгөгүй одоо ямар хайрцаг задлаа л гэж бодсоор байгаа. Тэгээ тэмцээн хайрцаг задалж байгаа. Одоо амьдрал ийм л байна. Royal. Айл бүр аймар авлаа. Юу вэ? Бараг 2.6 мургаа дахь хөгжүүлдэг юм уу? Давангүй л хайрцаг юм биш үү? Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезакт баярлалаа. Кезак дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ би сая түрүүн төлөө задалж байхад нөрөөс Royal унаагүй штэ аймар тэнэг. Гэтэ Мио бид нарт одоо ийм нэг хайрцаг майрцаг хийж өгөхгүй юм баг та энэ YouTuber-уудын хайрцаг майрцаг. Одоо бараг 2 жил одоо энэ сайтуудтай ажиллалаа штэ. Тэ. Вэр бидний хайрцаг нэ. Наах олонгуу та нарт хайрцаг нээж хайрцагтай болгож болно молно гэж шааж ирсэн мартчихсан байдаг шаасаа нэг мэдсэн чинь. За хоёр бараг хоёр үржүүл авчлаа. Окей. Одоо Royal-аар гэтэ хайрцаг манай нэртэй хайрцаг байгаад ямар ч хэрэг байгаа бүгд л те. Гэтэ бас те гоё ч байх юм билүү те. Эсвэл энэ чинээс нь энэ хайрцгийг задлсан мөнгнөөс нь нэг хувийн нүг ч юм уу бол бас овоод байдаг билүү те бас. Нэг хувь бол их аймар их юм болов уу? Үгүй аймар бага юм болов уу? Бидний хайрцаг тоо задлахгүй байх та. Ер нь бидний хайрцагт бол танаа задлах юм болов уу? Наа, гэснэ. Бүксэн дээр нь түзэр гэдэг чирээ. Оо, аав авна баатлаа. Шал утаа ардаа 686 долларын battle тардаа 514 явж байгаа байхгүй. Хохин. Одоо би авахтай юм шиг. Өө, дөнгөж хожсон манай акторчлаа. За зүгээрээ. Би кук. Poker. I believe you. I believe in you. Ruby. Миний 3 дахь Ruby. Болж байна. Зүгээр. За хоёр royal чаддаг бол марч хоёр. Өчтөө мап марш шүү. Айл бүр нэг ч royal-гүй. Өөрсдөө royal унагаас гаргаад өөрсдийнхөө мөнгө хуваагаад авч байгаа байхгүй тэр. Яа гэхдээ нэг ганцаараа задал. Тэгээ нэг эсрэг нэг эсрэг нэг эсрэг нэг байсан бол ганцаарах байжээ. Энэ Joker задлах давгүй л хайрцаг байлаа. Энэ одоо бол мэдээ таалагдлаа. Тэгээ CDS кодыг ашиглаад giveaway-д оролцоорой. Дараагийн бичлэгээр уулзъя, түр баяртай. Bye.